Өглөө төлбөрийн ажилтг Улаанбаатар болон үзэгч та бүхэнд нислэлийн шүд эрүүн нүрний төв эмнэлэг дээрээс хүрхэж байна. Энэ өглөө үзэгч та бүхэнд за Улаанбаатар хотын хэмжээнд одоо шүд эрүүн нүрний одоо төрөлжсөн цогц үйлчлэгийг үзүүлдэг нислэлийн шүд эрүүн нүрний төв эмнэлгийн одоо эмчилгээ эрхэлсэн орлогч та арга дэлгэр жаргалтай хамтдаа олццгаая. За танд өглөөний мэндийг хүргэе. Бидний урилгыг хүлээн авч ажилласаг Улаанбаатар булнд маань одоо зочноор оролцож иргэд үйлчлүүлэгчтэй тий шүд нийслэлийн шүд эрүүн нүрний төвийн одоо мэдээллийг хүргэх болсонд таатай байна. За баярлалаа. За үзлэг онцлогоо, эмчилгээ, үйлчлэгээ тийм ээ. Эмч мэрэгжилтнүүд, техник тоног төхөөрөмжийн хувьд одоо яахын аргагүй нийслэлтэйг одоо Монголд урдаа ярддаг нийслэлийн шүд эрүүн нүрний төв жилийн дөрөв үйлрэл тасралтгүй одоо маш их ачаалльтай ажилладаг эмчлүүдийн тэргүй үгнээнд одоо ордог гэдэгт хинч марахгүй байх. Тэгэхээр та яг тухайн эмчлэгийнхаа талаар болоод өөрийнхөө тухай манай үзэгчдэд эхлээд танилцуулаач. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Юуны өмнө бас манай байгууллагыг энэ сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан бол туйлын баяртай байна. За намайг Батцанглын дэлгэр жаргал гэдэг нийслэлийн шүд эрүүн нүрний төвийн эмчилгээ хэрэгсэн орлогч дарганы албыг хашдаг анагаах ухааны магистр Нүүр амны гад ажлын тэргүүлэгч зэрэгтэй ийм одоо эмч байна. За манай байгууллага нь болохоор ер нь ол 36 жилийн өмнө төвхтэй 1976 онд бол анх тухайн үеийн одоо эрүүлэг хамгааллах яамны тушаалаар Монгол улсад ер нь олгийн төрөлцсөн нүүр амны нарийн мэрэгжлийн тусламж үйлчлэгийг үзүүлдэг юм төв байх хэвээр байна гэсэн одоо шаардлагын үндсэн дээр манай төвийг бол анх үүсгэн байгуулагдчих байсан. Үүнээс хойш одоо 36 жилийн бид бол ардаа үүссэн байхны манай байгууллагыг бол ерөнхийдөө үе үеийн эрдэмтэн доктор профессорууд тухайн үедээ одоо мэрэгчлэрээ манлайлж байсан хүмүүс манай байгууллага бол удирдах одоо даргуудыг бол хийсэн байдгийн ер нь бол манай байгууллага бол нүүр амны судлалын салбартаа бол хэрэгжүүлэх байгуулгын нэг гэж ерөнхийдөө миний хувьд бол боддог. Энэ бол туйлын бол үнэн зүйлээ тий. Тэгэхээр яг шүд эрүүн нүрний төв эмнэлэг нийслэлийн харьяа зөвхөн иргэдэд үйлчилж гэнэ үү? Ер нь нийт одоо зориод ирсэн иргэн болгонд үйлчилж чадж гэнэ үү? Эрүүл мэндийн даатгалын тогтолцоогоор тийм ээ иргэд шүдээ үйлчлүүлэх мэдээж сонирхолтой. Нэгэн үе одоо яг очор дараал маш их ачаалльтай байла. Иргэд маань хоноо өнжөө очорлоод бас цаг авчдаггүй бухимдалтай буцдаг байсан бол одоо цахим чилжээд иргэдийн ачаалал болон одоо хандлага хэр болсон бэ? Үйлчлэгээ авж байгаа иргэд юу н та бүхэнд? Манай төв нь болохоор нийслэл гэсэн тодорхойлтой боловчийг одоо зөвхөн Улаанбаатарынхаа иргэдэд үйлчлэлээ зогсохгүй хөдөө орон нутгийн бүх аймагуд те 21 аймаг мөн түнчлэн дүүрэг харгалцахгүйгээр нүүр амны тусламж үйлчлэгийг бол бүх ард иргэдэд айлуулах хүртээмжтэйгээ бид нар үзэхийг бол зорддог. Манай байгууллага бол ерөөхдөө 70 гаруй хүний оронтойтой бөгөөд тухайн одоо оронтоондоо захирагдаж, тоног төхөөрөмжөндөө захирагдаж нүүр амны тусламж үйлчлэгийг үзүүлдэг. Хэдийгээр бид хүртээмжтэй ажиллахыг одоо туйлын ихээр одоо хүсэж хичээж байгаа боловч үйлчлүүлэх гэж байгаа одоо иргэдийн манд бас их байгаад байна. Тэгэхээр бас нөгөө очоал дугаартай байх, очор үсэх асуудал бол ерөөхдөө үсэх одоо хүндрэлүүд бол тодорхой хэмжээ орол байлгүй яах вэ? Тэгэхээр цахим шилжснээр одоо хандлага өөрчлөгдөж гэнэ үү иргэдийн? За бид ерөөхдөө бол COVID-19 тэй холбоотойгоор амун түнчлэн одоо ер нь ол дэлхийн нийтээр л одоо цахим систем рүү ингээд ашиглаж байгаа тогтолцоог мөн одоо дагаад бид анх ерөөхдөө баг 2005 он одоо чухал дарганы үеэс ер нь ол цахим системийг бол ашиглаж эхэлсэн. Бид 2019 оноос бол 100% манайх цахим эмнэлэг болсон байгаа. Ер нь ол ард иргэдийг үүдэнд очирлуулаад гадаа хүлээлгээл ингээд ах нь бол бас хүндрэлтэй. Тийм болохоор бид нар цахимаар цаг олголтыг ард иргэдтэй ерөөхдөө хүртээмжтэй байлгахын тулд төгш одоо тэгш хүртээмжтэй байлгахын тулд цахимаар бол бид нар цаг олголтыг бол нэвтрүүлсэн байна. Үнгүү гэж яригадаг байгаа боловч иргэд маань нөгөө эрүүл мэндийн даатгалаас санхүүжээд байгааг бас төдийлэн сайн зарим нь мэдтгүй л дээ. Хэрвээ эрүүл мэндийн даатгал төлдгөө иргэд байвал үн төлбөртэйг орч гэдэг юм хөнгөлттэй үнээр үйлчлүүлэх ер нь бүрэн боломж бий гэж ойлгож болох уу? За манай байгууллага бол ерөөхдөө төсвийн одоо санхүүжилттэй байгууллага. Ер нь бид нар төсвөө 3 төрлөөр бол бүрдүүлдэг байгаа. За мэдээж 1-р болохоор эрүүл мэндийн даатгалын тогтолцоо. 2-р манай байгууллага нь болохоор төлбөртэй үйлчилгээ. 3-р болохоор төсвөөс бид нар тодорхой хэмжээний бас хуваарлтыг хийж өгдөг. Тэгэхээр энэ 3 үндсэн одоо зүйл маань бүрдчихэж манай байгууллагын одоо төсөв санхүү одоо оршин тогтнотоо гэсэн. За мэдээж иргэн хүн нийгмийн даатгал бол бид бүгдээрээ төлж байгаа. Тэгэхээр манай байгууллага нөгөө эрүүл мэндийн даатгалын тогтолцоотой хамтран ажилладаг учраас
эрүүл мэндийн даатгалын одоо 3 дугаар тогтоол одоо сая 2022 оны яг 3 сарын 1-ээс дахиад одоо шинэ тогтоол маань хэрэгжиж байгаа 1-р тогтоол гэж явж байгаа. Энэ 1-р тогтоолоороо болохоор иргэн таам жилдээ 3 шүдээ зохицоор нүүзлэх боломжийг бүрдүүлж байгаа. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр жилд бид нар 3 шүдийг эрүүл мэндийн даатгалын тогтолцоогоор манай нийслэл шүд ирүүн нүрний төвдөр одоо шүдээ үзүүлэх бүрэн боломжийг бол хангаж ажилтаа гэсэн. За та хамт хүнчлэл асуулт нөгөө даатгал төлдгөө иргэн байх юм бол танахаар үзүүлж болох уу? Болохгүй яг бид нар аль болох иргэдэд хүртээмжтэй нүүр амын тусламж үйлчлэгийг үзүүлэхэд зорж байгаа учраас тэр маань 100% эрүүл мэндийн сайд болон сангийн сайдын хамтарсан тушаалаараа төлбөртэй үйлчлэгийг үзүүлдэг байгаа манай байгууллага. Тэгэхээр өнгөрсөн 2 жилийн хугацаанд одоо Монгол төдийгүй дэлхийн нийтээрээ COVID-19 цар тахлын улмаас одоо хүнд хэцүү нөхцөлд ажиллаж амьдрлаа л да. Тэгэхээр шүдний өвчлөл гэдэг бол бас хэцүү тий. Ямар ч өвчин хилж ирдгүү хэсч ирдэг. Тэгэхээр одоо нэг шаардлагатай тусламж үйлчлэгээ шаардлагатайгаа иргэдэг бол цаг алдалгүй та бүхэн одоо карантинлахгүй ч гэдэг юм уу хөл хорионд захирагдахгүйгээр үйлчлэгээ үзүүлсээр л байсан баг. Тэлвээ ах уу за ковид цар тахлын үед бол манай байгууллага ерөөсөө ямар ч баяр наадам амралтын өдөр гэлтгүй манай байгууллага бүрэн бүрэлдэхүүнээр бол ерхэд бол ажиллажсэн тухайн одоо хөл хорионы дээрээс өгсөн удирдлага шийдвэрийн дагуу ээлжинд орох те зохион байгуулалтыг тухайн үед хариу арга хэмжээ яаж авч үйлчлэх хэвээр тэр үеэр бол бүгд ажиллажсэн. За бид ерөөхдөө бол 0-16 насны одоо бага насны хүмүүс дээр ерөн зорилт бүлгийн хүмүүс илүү төлөх үйлчлэгийг одоо хичээдэг. Тэгэхээр ахмад настай эрэгтүүд, бага насны хүүхдүүд, чирэмсэн ээжүүд те энэ бүхүүд бид нар хөл хорионы үед бол тусламж үйлчлэгийг ерөөсөн цаг алдалгүй үзүүлж байсан. Мөн түүнчлэн ковидын халдвар авсан эсвэл одоо тухайн иргэн одоо ковидын шинж тэмдэгтэй халдвар авсан байх эрсдэлтэй хүмүүс дээр хүртэл манайхаас бүр тусгай баг гаргаж тухайн дөрвүүд дээр нь очиж нүүр амын тусламж үйлчлэгийг үзүүлж исэн бас тохиолдлууд бол манай дээр бол гарч исэн байгаа. Тэгэхээр яг ажиллаж байгаа эмч мэрэгчлэтнүүдийн хувьд одоо ямар шат дараатай сургалтанд хамруулдаг юм тийм ээ? Яг өнгөрсөн хугацаанд техник тоног төхөөрөмжийн хувьд ер нь хөрөлцөө хангамж одоо хэр байдаг вэ? Манай байгууллагын одоо боловсон хүчин болох эмч мэрэгчлэтнүүд маань бол ерөөсө боловсон хүчин талаас ааж тэр байнгын одоо тасралтгүй сургалтанд хамруулж байгаа. Ер нь бол эмч мэрэгчлэтэй болон одоо эрүүл мэндийн салбарын сувилагч техникчнэр бол тасралтгүй сургалтанд хамруулж өөрийнхөө одоо хувь хүнийхээ хөгжил болон нарийн мэрэгчлийнхаа тэр мэрэгчлэлийн дагуу бол байнга суралцж байгаа. За манайх болохоор ерөнхийдөө нүүр ам судлалын сургууль, дээрэс нь эрүүл мэндийн хөгжлийн төв, тэ холбогдох мэрэгчлийн байгууллагуудтай байнгын хамтран ажиллаж тасралтгүй сургалтыг бол эмчнэрийн болон ажилтнуудаа хамруулсан ажиллаж байгаа байгаа. За дээрэс нь мөн манай байгууллага төрөлцөн үйлчлэгээ гэж би танд хэлсэн. Тэгэхээр нүүр амны нэмэгдлийн чиглэлээр нарийн мэрэгжил, нүүр амны савга гажиг засал, нүүр амны хүүхдийн эмчилгээ, сувгийн эмчилгээ гэдэг тасралтгүй суралцдаг. А дээрэс нь манай байгууллагын эмчнэр маань анагаах ухааны доктор, анагаах ухааны магиструуд, Монгол улсын ахлах болон тэргүүлэх зэрэгтэй ийм эмчнэр маань бол ажилладаг байгаа. Тэгэхээр мэдээж очор дараалал ачаалл ихтэй их ажлынхан хажуугаар бас танай байгууллага нийгмийн харилцааны хүрээнд маш ихлан ажил аянуудыг зохион байгуулж байгаа. Ажиглагддаг л да. Тун сайхан хүүхдүүдийн дундх шүдний өвчлөлийн талаар бас хүүхдүүдэд шүдний эмчилгээ үйлчилгээг үн төлбөргүйгээр тийм ээ. За очор дарааллыг бас цаг харгалцахгүйгээр олгож үйлчилж байгаа харагдсан. За мэдээж өнгөрсөн хугацаанд энэ мэтчилэн маш олон ажлууд зохион байгуулагдсан баг та дурдаач. За маш их асуулт байна. Бид нийгмийн хариуцлагын хүрээнд нүүр амны тусламж үйлчлэгээ хүртээмжтэй өргөхийн тулд бид 2019 онд бол Монгол улсад анхудаага шүд угаалтын тэмцээнийг бол зохион байгуулсан. Тухайн үед бас удирдлагууд байсан хүмүүстээ бас талархал илэрхийлэх нь зөв болов уу? Яагаад тэгэхээр ийм одоо шүдний өвчлөл гэдэг маань 100% одоо тухайн одоо хүнээс өөрөөс нь хувь хүнээс шалтгаалдаг юм. Энэс бид нар бүрэн амжилт боломжтой гэдэг одоо анхны алхам хийсэн болов уу гэж боддог. Тэгэхээр 2019 онд бид налах дүүр хийн гурван сургууль дээр шүдэ хэрхэн зөө угаах вэ? Зөө угаас нар ямар ач холбогдолтой цоорлд өртөх одоо болон цоорлд өртөхгүй байх бүрэн боломжтой гэдэг гарц гаргалгаа хамгийн анх гаргасан. Тэгээ 20 онд оч бас энийг хэрэгжүүлээд Улаанбаатар хотын хэмжээнд бид нар явуулсан байгаа. Эрүүл мэндийн яам болон нийслэлийн цэцэг даргын хамгийн газар, мөн нийслэлийн эрүүл мэндийн газартай хамтраад нэлээ үр дүнд маш сайхан сургууль одоо уралдаан тэмцээн болсон. За тухайн одоо шүд угаалтын уралдаанд төрүүлсэн баг хамт олон маань 50 улсын олон улсын одоо хүүхдүүдийн дунд болдог шүд угаалтын тэмцээнд хүртэл ингээд амжилттай олцчихсан бас ийм зүйл байгаа. Ер нь ал нөгөө бид чинь бас 2 жил гаруй бас хүүхдүүд маань гэрийн хоронд тий одоо байсан учраас бид 0-16 насны сургуулийн өмнөх болон сургуулийн насны хүүхдүүдтэй бас боломжийг олгоод
8 сард бид нар 1 сарын аян явуулсан. Инснээрээ бид нар сургууль цэцэрлэг одоо тий орхот өгцөн байсан учраас бас үзлэг хийж байгаа хүмүүсийнхаа тий нэг 70 орчим хувь хүүхдүүд үзье гэж зорилго тавиад энэ аяныхаа хүрээнд бид нар 0-16 настай хүүхдүүд болон тий сургуулийн өмнөх насны боловсролын цэцэрлэгийнхаа хүүхдүүдийг бол хамруулсан ийм сайхан аян бол зохион байгуулсан. Ер нь бол нэлээд амжилттай явагдсан байна. Тэгэхээр таартерийн ярилцлага одоо яг энэ эмчилгээний өрөөнөөс сүргэлжилж байна. Тэгэхээр яг эмчилгээ үйлчилгээ авж байгаа иргэдийнхэн тав тух сэтгэл ханамжийг бүрэн хангахын тулд бас эмнэлгийн зүгээс ямар ажлуудыг хийж хэрэгжүүлдэг талаар асууя гэж бодлоо. За манай эмнэлэг ерөөдөө бол 2018 онд бол яг энэ шинээр одоо ашигланд орсон байгаа эмнэлэг дээр бол үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Ер нь бол мэдээж үйлчлүүлэгчийн сэтгэл ханамжтай байлгана гэдэг бол манай байгууллагын бас алсын хараа болон зорилт маань бас ороод явчихийн төвөр манай нийслэлийн шүд эрүүн нүрний төвөр үйлчлүүлээд явсан одоо тий ард гэд маань шүдний төв үнэхээр одоо эмч нар нь бас харилцааны өндөр соёлтой дээрэс нь ур чадвартай багш танууд хөөрөмж нь бас орчин үед хангагдсан үнэхээр сайхан байгууллага шүү гэж одоо эрд маань тийм хүсэлтэй байгаасаа гэж хүсдэг тийм бас эрдүүд байдаг манай дээр одоо тодорхой амжилтны санал талархал хүсэлтүүд бас ирдэг цахим хэлбрээр болон бичмэл хэлбрээр мөн төмтлөө өөрийн биеэр бас орж ирээд бас талархлаа илэрхийлдэг бас туйлын баяртай л байдгийн бас мэрэгчлэрээ одоо байгуулгаараа бахархах сэтгэл одоо яг л таны энэ асуултын дагуу бас ер нь бол гарч ирдэг үнэхээр сайхан. Тэгэхээр цахимд хандж байгаа иргэдийн ачаалал магадгүй хизээ яг ихсдэг вэ гэж асуу. Яагаад тэгэхээр манайхан чинь бас нэг юмын цагийн толгодог ард хүмүүс шүү дээ тийм. Ер нь ал нөгөө бид нар яагаад юм цахим систем шилцсэн бэ гэхээр ер нь нэг ачааллыг бууруулах гэж тань түрүүнд тайлбарсан шүү дээ. Ачаал бол буурахгүй. Үзүүлэх хүний тоо эрэлт хэрэгцээ одоо угаасаа байна. Гэтэл манай байгууллагын хувьд таног төхөөрөмжөө нэмэгдүүлэх одоо үзлэг хийж байгаа эмнэлэг зүйн эмчнэрийнхээ тоог одоо ингээд одоохонд бол нэмж чадахгүй байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр бид ерөөхд ямар бодлого баримтлж байна гэхээр холбогдох дээд байгууллагуудаа бид нар хүсэлтэй өгсөн оронтойгоо бид нар ядаж нэг дахин нэмэгдүүлчих юм бол ард иргэдэд нүүр амны тусламж үйлчлэгийг арай хурдтай эмчтэй хүргэх бас гарц гаргалаа боломжийг бүрдүүлэх юм байна гэдэг саналуудаа ол тавьсан байгаа. Энэ асуудал маань утгагүй шийдэгдээд манай байгууллага бас хоёр дахин хүчин чадлаар бас ард иргэдтэй тусламж үзүүлэх болов уу гэж юу нь их хэл найдвартайгаар хэлж байгаа. Та бол одоо яг өөрөө мэрэгчлийн хүн тийм ээ? Энэ чиглэлээр мэрэгчсэн. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд юу нэг амны хөндөд шүдний одоо өвчлөл хэр хэмжээнд байдаг юм бол энэ одоо өвчлөлд аль насынхан илүү өртөөд байдаг юм бэ гэсэн асуултыг асуухан зүйтэй байна. Ер нь бол та маш зөв асуултаа тавила гэж бодож байна. Мэдээж энэ одоо манай байгууллага бол яг судлаач байгууллага бол биш. Яг судалгаа шинжилгээг манай нүүр ам судлалын сургууль дээр ер нь бол эрдэмтэн багш нар маань хийдэг. За ингээи 2020 оны хамгийн сүүлд хийсэн судалгааг авч үзэх юм бол цоорлын одоо тий тархалт нь бол баг 90 гаруй хувьтай байна. Мөн түнчлэн цоорлын эрчим нь баг 7-оос баг 9 болсон байна гэж ер нь бол судлаачдаа үзсэн байна. Тэгэхээр ер нь бол ингээд бид нар тооцоолоод үзэх юм бол бага насны хүүхэд за ингээд 20 шүдтэй дээр доороо 10 гэж тооцоолохоор 5-6 шүд нь бол цоорлт ингээд өртсөн байна гэсэн үг. Эрүүл мэндийн үзлэг одоо шинжилгээ онцлогоонд жилдээ нэг орвол ер нь хэрэгтэй шүү гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр ер нь шүдний өвчлөлч гэдэг юм амны үндийн одоо үзлэг онцлогоонд ямар хэр хугацаанд хамрагдах ёстой байдгийг давтамжийн үед. За ер нь бол дэлхийн нийтээр бид одоо урьдчилан сэргийлэх гэдэг тал руугаа явчлаа. Өвцөн хойно нэмчлүүлэх биш. Өвдөхөөс нь өмнө бид нар өвчин сэргийлт орж явах хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол шүдний одоо амны хүндийн өвчин сэргийлт үзлэгт маань 6 сар тутамдаа нэг удаа орж идэг. Юу нэм зарчмын тогтолцоогоор дэлхийн нийтээр үн явдаг. Тэгэхээр Монгол улсад ч гэсэндээ ялгаагүй заавал 6 сар гэдэг байхгүй түүнээсээ наан тий 3 сар дэ нэг удаа ч юм уу ер нь бол 6 сарда нэг удаа орно л гэсэн юм бол зарчимтай л байдаг л та. Нийслэлийн шүд эрүүн нүрний төвийн одоо яг ойрын зорилго юу вэ? Томоохон зорилт. За нийслэлийн шүд эрүүн нүрний төв манай төв маань 2022-оос 2027 хүртэл одоо стратеги төлөвлөгөөгөө боловсруулаа 22 онда бас хийх ажлуудаа зорилтуудаа бол төвшүүлсэн байгаа. За бид хамгийн том ажлууд юу вэ гэхээр цус дуртах юм бол Улаанбаатар хотоос аслагдсан тий дүүрэг мөн одоо аймаг сумдаасаа аймагаас аймгийн сумаасаа бас аслагдсан тийм иргэдэд болж игэл одоо сургуулийн өмнөх насны хүүхдүүдэд амны хүндийн боловсрол олгох сургал өвчин сэргийлэх үйлчилгээ бүр хийнгээд ер нь бол 3 сарда бараг төлөвлөсөн явж байгаа. Энэ бол бидний бор одоо 2022 оны хамгийн ихний хийх ажил. Одоо 3 сарын 21-ээс бид нар Сэлэнг аймгийн Орхон суманд одоо
сургуулийн өмнөх насны болон 1-5 дугаар ангийн 200 хүүхдэд амны хөндлөлийн боловсрол авах сургалт болон өвчин сэргийлт үйлдэл хийх гэж засаг дарах таа бүр гэрээ контрактын хүрээнд ингээд хийгээд явж байгаа. Тэгэхээр тавтай ярилцах хугацаа бас өндөрлөх гэж байна. Ярилцлагын төгсгөлд зөвхөн одоо шүднээс хамааралтай тий шүдний өвчлөлөөс хамааралтай 200 гаруй төрлийн өвчлөл байдгаа гэж одоо ярьдаг юм байлээ. Тэгэхээр та мэрэгжлийн үений хувьд бас манай үзэгчдэд ямар зөвлөгөөг өгөх вэ? За шүд гэдэг бол хамгийн чухал эрхтэн гэж бол миний хувьд үздэг. А шүд зөвхөн одоо гоо сайхны гэлтгээ зогсгоо, зажлах, цулгах, бутлах гэд хоол боловсруулах эрхтэн системийн хамгийн одоо ихний эрхтэн. Тийм учраас бид үүдэн шүдээрээ холоод одоо амны хүн дээр орж байгаа хоол хүнсний бүтэн тасалчдаг, соёгороо зулгадаг, араагаараа бутлдаг. Бид хоолыг 100% боловсруулад зөв одоо дадал зуршлаар одоо байх юм бол бидрийн одоо бие организм одоо зөв байж, эрүүл саруул одоо урт удаан наслахад бидрийн одоо шүд гэдэг эрхтэн маш чухал өрхтэй шүү гэдгийг бас та бүхэндээ хандаж хэлмээр байна. За баярлалаа. Иргэдийнхээ эрүүл мэндийн одоо инхий манай тэр дундаа одоо амны хөндийн эрүүл мэнд те нүүр амны савааг судлал гээд маш олон ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаа. Танай хамт олонд болоод танд ажлын өндөр амжилт хүсье. За маш их баярлалаа. Улаанбаатар телевизийн хамт олондоо та бүхэндээ ажлын өндөр амжилт хүсье өрөөё. Баярлалаа та бүхэндээ. Ажилсаг Улаанбаатар болонтой хамттай байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Шүд эрүүл бол би эрүүл гэсэн сайхан та ураа хөтлөгээр булангаа өндөрлөе үргэлжлүүлээд үзэгч та бүхэн өглөөний минь Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаа байгаарай.